Бид студид ярилцахаар физикийн ухааны доктор Тэгш Баяртай ярилцах бэлэн болсон байна. Танд энэ өглөөний мэндийг хүргэе. За өглөөний мэнд урьсан баярлалаа. Сайхан үлж чинь үү. Сайхан. За тэгэхээр бидний яриа бас хамгийн түрүүнд мэдээж та бол өөрөө бас өмнө Монгол улсын цөмийн нэрийн газрыг бас толгойлж ажиллаж ирсэн. За нөгөө талаар бол яг энэ чиглэлээр мэрэгсэн эксперт хүний хувьд яг уран гэж яг юу юм бэ гэдгийг хамгийн түрүүнд бид бас асуух нь зүйтэй байх гэж бодож байна. Нөгөө талаар бас байгалийн натурал төлөөрөө байгаа уран маань өөрөө байгальда хэвэн байгаа хэрэг хүнд хортооч гэдэг юм ийм жоохон төсөөтэй ялгаатай мэдээлэл их явдаг шүү дээ. Тэгэхээр энэ талаар бас одоо зөрүүг арилгах талаас бас тийм оновчтой мэдээлэл авах. За химийн уйлах систем дээр одоо хүнд элементүүд гэж би байгаль дээр дангаараа байдаг хамгийн хүнд элементүүдийн нэг бол уран. Уран бол одоо цасар идэгт элемент учраас хортоо. Гэхдээ одоо хороосон сэргийлэх яаж одоо ингээд хүний болно одоо тийм хүний эрүүл мэндэд сөргөнөлөө үзүүлэхгүйгээр ашиглах вэ гэдэг асуудлыг физикчид одоо химчид одоо геологчид мэргэжлийн хүмүүс одоо олон улсын стандартыг мөрдөж ажиллуулж хийх ёстой. Тэр утгаараа бол энэ хүмүүс одоо хортоо бол ичих уучих гэж ярьдаг. Хоргүй юм болов гэдэг. Гэтэл энэ эмийг ч гэсэн хүн тийм үү ингээд эмчийн зөвшөөрлгүйгээр эм иж уух юм бол хоруулна үстэй. Яг энтэй яг адилхан эмчийн завраар эм уудаг шиг одоо уран цасрын идэвхтэй ашигт малталтаа оролдохоор бол физик шинжтийн заавраар геологчдын заавраар өөрөөр мэргэжлийн хүмүүсийн заавраар энэ ажилдаа одоо ажилд хандах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ уранаас гарч байгаа цасрын идэвхтэй ашигт малталтаас гарч байгаа энэ гардаг альфа, бета, гамма гэдэг энэ цасрууд байна. Нүдэнд үзэгддэггүй, гарт баригддаггүй, амтлагддаггүй тий ийм зүйл байгаа маа. Тэр утгаараа бол юу яаж байгаа. Тэр утгаараа энэ үг бол яг мэрэгжлийн тоног төхөөрөмжөөр одоо магадгүй тодорхой детекторээр одоо хэмждэг тий ийм зүйл юм байгаа тий. Тэгэхээр нөгөө талаар бол бас саяхан ердөө 2-3 жилийн өмнө санагдаж байна. Францын ерөнхийлөгч Эммануэл Макрон Монгол бол ажилласан. Тэгээд энэ хүрээнд бол бас олон бидний санахаар бол бараг 10-аас дээш жилийн хугацаанд яригдсан дулаан бол зөөвчийн уугийн орд буюу одоо дорногов аймагт тухайлбал байгаа энэ хүү ураны ордыг ашиглах талаар бол хоёр тал эцсийн байдлаар нэгцэн ойлголцол хүрсэн гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр энэ явц энэ төсөл маань ер нь ямар үе шаттай явж байгаа бол тавс мэрэгжлийн хүний хувьд энэ тал дээр хариулт өгөх. За энэ зөөвчийн уугийн ураны орд бол дэлхийд одоо сүүлийн одоо 10-20 жилд тогтоогдож ашиглалтанд орж байгаа хамгийн том ордуудын нэг л дээ. Франц, Монгол хоёр улс хоорондоо цасар идэвхтэй ашиглалтын салбарт одоо яг идэвхтэй ажиллаад 27 дахь жил болсон өнгөрсөн жил энэ жил 28 дахь жил болж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх Францад айлчилсан. За тэр жилдээ Франц улсын ерөнхийлөгч Эммануэл Макрон Монгол айлчилсан. Хоёр улс хоорондоо одоо ингээд олон улсын дээд түвшний протокол зурсан. Тэр протокол дээр бол зөөвчийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулж хөрөнгө оруулалтын гэрээг байгуулах ийм гэрээг одоо тохиролцоонд хүрсэн. Энэ тохиролцоог бол ажил хэрэг болох асуудлыг өнгөрсөн жил одоо одоогийн улсын хурлын дарга тэр үед бол засгийн газрын эрхлэх газрын дарга байсан. Учралт хэрэгүйтэй мөн одоо одоогийн Монгол охины ерөнхийлөгч наран цогт тэр үед бол Эрдэс Монголын захирал байхтай тэр ажлын хэсгийн нарийн бичгийн дарга хийж ингэж эдгээр хүмүүсийн ахалсан баг ажиллаж одоо хөрөнгө оруулалтын гэрээг хийсэн. За тэр гэрээний бол ялангуяа одоо физик талын экспертээр би томилогдож ажилласандаа бол бас нэр төрөг хэрэгж бодож байгаа. Анх удаа Монгол улс бол одоо эрдэмтдийнхээ дуу хоолойг парламентд авчир сонслоо шүү дээ. Чингис хааны үед бол нөгөө чончин бомбыг авчирээд урт наслах тухай, мөнх наслах тухай асууж исэн бол орчин үед Монгол улсын парламент одоо физикч, химич, геологч за тэгээд олон улсын харилцааны мэргэжилтэн доктор, профессоруудыг авчираад энэ гэрэг хийх тухай асуугаад за ингээд шинжилгээний талаас болж ийнэ гэж үзээд олон улсын харилцаа талаас болж ийнэ гэж үзээд энэ гэрэг хийгдсэн. Анх удаа одоо динамик амнат буюу одоо хөдөлгөөнд үн өсөхөөр амнат нь өсөд байдаг, үн уурахаар тогтоожод байдаг. Тэгээ ийм дээрээс Монгол улсын одоо баялагын эзэн гэдэг утгаараа үндсэн хуулийн 6-гийн 1 заасан 50 дээр нэг өгөөж аавна гэсэн тийм зарчим дээр суурилаад Монгол улс мөнгө гаргахгүйгээр цаад хөрөнгө оруулж мөнгө гаргаад
ингээд даваа эрэхтэй хувцас эзэмшээд ингэж одоо ажиллах гэрээ хийснээр бол энэ оюу толгойн гэрээнээс илүү дэвшилттэй тэндээс суралцсан алдааг давтаагүй юм гэрээ болсон гэж бодож байгаа. За физик талаас бол эн чинь дэлхий дээр газар дор уусгах маяжуулах аргаар өнөөдрийн байдлаар фронтын арга гэж ярьдаг. Тэгээ одоо энэ газар дор уусгах маяжуулах арга гэж байгаа. Тэгээ энэ аргаар бол өнөөдрийн байдлаар бол дэлхий дээр нийт олборлож байгаа ураны 56-аас 61 орчим хувийг бол одоо Америк, тэг Канада, за тэгээд Орос, Хятад, Казахстан гэдэг улсуудад олборлож байна. Ингээ бодох юм бол ингээд босод орнууд олборлоод стандартын дагуу ашиглаа болж байхад бол Монгол болохгүй нэг гэж хэлж байгаа хүмүүс бол логик алдаатай. Дээрээс нь энэ үгнээс сүрж байгаа хүмүүс бол үндснээ одоо эдийн засгийн тусгаар тогтнол одоо дайсагнаж байгаа хүмүүс гэж ховдоо бол дүгнж байгаа. Хөрөнгө оруулалтын гэрээний дагуу одоо яг энэ ордын маань бүрэн ашиглалтанд орох хугацаанд хизээ юу? Энэ орд бол 2028-аас 29 онд ашиглалтанд ороод жил бол 2500 тонн одоо ураны шарнууд гаргаад нэг 30 орчим жил тасралтгүй ажиллах ийм урт хугацааны төсөл болж байгаа. Энэ доллар 5 орчим тэрбум доллар, биш 1.6 орчим тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгдээд ингээд одоо ажиллаж эхэлснээс хойш үр дүнгээ аваа явна. Гэхдээ өнөөдөр хүртэл хайгуул шинжилгээтэй холбоотой маш их хэмжээнд зардал хөрөнгө оруулалтыг Монголд хийсэн байгааг бол бас мартаж болохгүй. Дээрээс нь зөвхөн Францын хөрөнгө оруулалт биш, Франц Монголын хамтарсан Бадрах Энержи гэж компани, joint venture компани. Тэгэхээр энэ бол баруун тал нь Монголын эрх ашиг, зүүн тал нь Францын эрх ашиг нийлээд хоёр талын эрх ашиг нэг зэг дээр огтлцож байгаа ийм зүйл гэж бодож байгаа. Тэгэхээр хоёулгоогоос хойш 21-р зуунд бол Монгол улсад ялч хоёр дахь том барууны ертөнцийн хийсэн хөрөнгө оруулалт бол энэ болж байна гэсэн бас нэг ийм ойлголт байгаа шүү дээ тий. Нөгөө талаар ер нь одоо яг таны хувьд яг нөгөө ажлыг гэдэг юм уу хариуцаа баталгаанд явж исэн хүний хувьд бас ингээд асуугаад одоо энд бас хүмүүсийн ойлгохгүй байгаа хэсэг нь цацрагтай холбоотой хэсэг байгаа шүү дээ. Одоо альфа, бета, гамма, зараа энтхээ ингээд байдаг ч гэдэг юм. Тэгэхээр энэ тал дээр бас нэг ийм бид бас нэг ийм цэгцтэй ойлголт авах шаардлагатай байна л да. Тэгэхээр та бас энэ цацрагийн тухай нэг товчхон тайлбарлаж өгөх. Натурал төлөөрөө байгаа уран нуурын ямар цацраг ялгардгийг нөгөө талаараа одоо шинжлэх ухаанд ялангуяа анагаах тарьсан бид нар хэрэгжилж байгаа шүү дээ. Тийм. Уран нуурын ямар төвшөнд байдаг? Яг гоо ер нь бол ураныг одоо боловсруулад гарах явцад бол альфа, бета, гамма гэдэг гурван янзын цацраг гардаг. Цацрагыг бол зүгээр хэрэглэн дээрээс ингээ харах юм бол ионжуулагч ба ионжуулагч бус цацраг гэж нэрлэж байгаа. Ионжуулагч цацраг гэдэг бол хүний одоо хүн болон амьтны биед одоо ингэ сөрөг нөлөө үзүүлэх эрсдэлтэй учраас тэр ионжуулагч цацрагаас хамгаалах цөмийн болон цацрын хяналтгээ тустай юм байна. Ионжуулагч бус цацрагууд байгаа. Одоо шүү Wi-Fi гэдэг. Тийм одоо Wi-Fi бол одоо ингээд богиннаас одоо юу гэдэг нөгөө одоо богино долгий шүү дээ. Wi-Fi за дээрэс нь одоо бид нар хэрэглэж байгаа утас муц бол тэр чигтэл богино долгионы хэрэглэж ингэж ажиллаж байгаа. Дээрээс нь жишээл фэч байна те богино долгионоор ажилдаг. Тэгээ хүмүүс бол фэчийг бол хортой гэж хэлдэг. Өндөө бол тэр зүгээр л одоо дотор талынх нь юмыг өөрчлөхгүйгээр халааж чадж байгаа учраас бол зүгээр гэртээ тэр фэчийг ашиглах проблем бол байхгүй те богино долгионы зөвх шүү дээ. Гэх мэтлэн ийм хоёр янзын ялгаа байгаа. Харин нэг зүйл ойлгох хэрэгтэй. Альфа, бета, гамма ер нь альва цацраг эдгээрээдэг бол цацраг за ингээд богино долгион нэг бол нүдэнд үзэгдэж гарт баригддаггүй гэж би сая хэлсэн. Үнэр төтгөө андлагддаггүй учраас тусгай детектор хэмждэг. Тэгэхээр хин нэгэн хүн ингээд цээжнийхэн мангар хэмжих боломжгүй учраас энэ чиглэлийн мэргэжлийн хэлт бол сайн ажилдаг. За би бол цөмийн энерги агуулгын дарга байхдаа энэ Монгол улсын цөмийн энергийн салбарын дозометр буюу хэмжих багажийг хэмждэг. За нөгөөх нь бол цөмийн технологийн энэ тоног төхөөрөмжүүдийг одоо ашигладаг цөмийн технологи лаборатори хоёрыг бол олон улсын стандартаар бол итгэмжлүүлсэн анх удаа итгэмжлүүлсэн хүн шүү дээ. Дээрээс нь нэгдүгээр эвлэг дээр одоо саяын хэлдэг цөмийн технологиор суурилсан хоёр толгойт спект гамма сита аппарат буюу одоогор бол одоо энэ элэг буйр шилжүүлэн суулгах өвчин эхэлж явах үед нь уншилдаг энэ аппаратыг оруулж суурлуулах санхүүгийн шийдэж хүмүүсийн нэг нь бол би. Тэр утгаараа бол Монгол улс бол одоо эргэтэн шилжүүлэх салбарт бол шинэ одоо шатанд очсон. Энэ утгаараа бол одоо энэ цөмийн технологи тэр дундаа энэ цацраг бол бүх салбарт ашиглагдаж байна. Жишээлбэл бид нар миний урт талын даргын үед ч гэсэн миний үед хийж байгаа одоо ч тасралтгүй хийж байгаа
хил гайл дээр цацрахын мониторуудыг тавьсан. Ингэснээр одоо хууль ус бараа бүтээгдэхүүний тээвэрлэлтийг хязгаарлах түүнийг тасан зогсоох энэ ажлыг бол Америкийн нэгдсэн улсын одоо батлан хамгаалах 2 дугаар шугамтай бид нар хамтарч хийж ирсэн. Энэ бол аюулгүй байдлын асуудал юм байна нөгөө талаас. Дээрээс нь саяхан хэлсэн энэ Франц Монгол хамтарсан гэрээ бол нэг талаас бол энэ техник технологийн шин дэвшлиг авчрах. Нөгөө талаас бол Монгол улс бол үндсэн аюулгүй байдлын үзэл баримтлалд бол үндсэн аюулгүй байдал тусгаар тогтнолоо. Дипломат яриа хэрэгцээний шугамар хамгаална гэж заагдсны дагуу цөмийн энергийн салбарууд дамжуулж нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зүйлийн 5 гишүүн орны нэгтээ өндөр түвшинд харилцаж манай дуу хоол бол аюулгүй зүйл дээр гарах ийм бүрэн боломжтой болж байгаа. Ийм учраас олон талаа ач холбогдолтой тий. За дараагийн нэг 3 түвшин хөрөнгө оруулалтыг сая таны хэлсэнтэй бол санал нэг байна. Энэ бас л манай тусгаар тогтол одоо аюулгүй байдал үзэл баримтлал суусан юм бодлого юм байна. За. Тэгээ дараагийн нэг асуулт нь болохоор түрүүн таны дурдсан одоо яг зөв чуваа орд дээр тухайлбал олборлолттой илүү холбож асуувал рол фронтын аргаар буюу газар дор уусган байжуулах арга гэж тий. Тэгэхээр энэ маань өөрөө хэдэн метрийн гүнээс олборлдог юм байна. Нэгдүгээр хоёрдугаар энэ маань хоёр талаар авсан юм шаварлаг үеэр бүрхэгдсэн байдаг учраас тухайн гүндээ бол ямар нэгэн хор хөнөөлтөй бол биш ээ гэж мэрэгчлэн тус тайлбарт. Энэ тал дээр бас та тайлбар. За энийг бол ингэж ойлгох ёстой. Тэр ураныг нь авахын тулд тэр ураандаа яг хэсэгт нь одоо ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ ураандаа бас угаасаа хоргоож гэж байхгүй. Тэр ураа ихтэй цасрахтаа энэ орчин урааныг гаргаж авч байгаа учраас яг үндэ бол ураантай байснаас илүү хоруу чанар багтаа орчуулдна гэж ойлгох хэрэгтэй. Урааныг авчихаар тий. Нөгөө талаас бол тэр ураантай орчинд магадгүй энэ дотор ураантай орчин байлаа гэж бодоход ийшээ ус хийсэн сүү хийсэн ч ураантай орчин болноо тий. Тэр утгаараа бол нэг юм хор болгож чинь ингэж тэгж гэдэг ийм одоо хиллэг бол их зохимжгүй. Харин яаж экологт илүү ээлтэй, яаж хүний эрүүл мэндэд илүү ээлтэй тохоо орчныхын асуудлыг бол ингээд юм цацрахын мониторингууд тавиад дээрээс нэгэд газаргын гүнлүү нэг 150-аас 200-200-аас доошоо одоо ийм орчинд бол ингээд метрийн гүнд ингээд мониторингуудад тавиад ажиллана. Хэрвээ тэнд ямар нэгэн байдлаар цацрын асуудал одоо уран ингээд алдагдах байх тийм асуудал гарав шууд цөмийн болон цацрын хилтийн газар дээр бүх мэдээлүүд нь ирж байгаа. Тэр маань өөрөө давхар хяналтаа явдаг. Давхар хяналтаа олон улсын атомын энерги агентлагийн Монгол улсын цөмийн болон цацрын хяналтын газрын тэгээ компани дотоод хяналтаа явж байгаа асуудал учраас энд бол нэг айж ичээд байх зүйл. Хүмүүсийн ойлгоод байгаа шиг нийл болборлох тийм ямар нэгэн процесс бол явагдахгүй. Хүмүүсийн ойлгоод байгаа шиг одоо магадгүй 5 толгой шиг ингээд задгаа юм цацаад ах юм байхгүй. Дээр нь мал бэлтчиж ирнэ болно тий. Тэгэхээр бас мэрэгжлийн үйлсэн дээр нь гэдэг шиг танаас асуух. Одоо бол бид бас ингээд цөмийн эрчим хүчний тухайн асуудал яригдах болж байна л доо. Яг тэгэхээр улс хөгжийг үл зайлшгүй цөмийн эрчим хүчтэй байх шаардлагатай гэдгийг бас мэрэгчлэнүүд хэлж байгаа юм. Тэгэхээр нэгдүгээр Монгол улсад ер нь нэгд бид бас ураны нөөцөөр хэлэхэд бас чамгүй нөөцтэй хэмжээнд ордог байсан нэг тий. Хоёр таны хувьд яг мэрэгжлийн цөмийн физикчний хувьд ер нь бидэнд цөмийн реактор байгуулах боломж магадгүй одоо 4-р үеийн биш юм а гэхэд 2-3 дугаар үеийн ч гэдэг юм уу тий. Тийм боломж хэр байгаа юм бол нөгөө талаар ер нь бид ирээдүйд цөмийн эрчим хүчийг сонгох шаардлага байгаа юу? Цөмийн эрчим хүчийг сонгох зайлшгүй шаардлага бол байгаа. Яагаад гэвэл цөмийн эрчим хүч бол дэлхий дээр цэвэр эрчим гэж хэлэгддэг одоо утаа гаргадаггүй ийм технологи. Тэр утгаараа бол цөмийн эрчим хүч бол зайлшгүй хэрэгтэй. Нөөцийн хүчлэнхийг ялгаруулдаг. Дэлхий дээр бол нийт эрчим хүчний одоо нэг 11 орчим үе бол одоогоор цөмийн эрчим хүчээр хангаж байна. За Монгол улс бол өнөөдрийн байдлаар 2 хөршөөс эрчим хүчний хувьд бол хараат байна. Нийт одоо хэрэгжилж байгаа эрчим хүчний 25-аас 30 орчим хувь нь бол 2 хөршөөс авч байна. За тэр импортлог эрчим хүчний 70% нь Хятадаас 30% нь Оросоос авчин. Хятадаас авдаг эрчим хүч ингээд тасархаар зэрэг одоо оюу толгой зэрэг томоох татвар төлөгчдийн одоо үйл ажиллагаа зогсож төсвийн мөнгө тасалдах. За Оросоос авж байгаа юм бол баруун бүсийн эрчим хүчний доголдол бий болох хөлдөх юм эрсдэлтэй байна. Тэгэхээр бид бол нэгдүгээрт бол энэ эрчим хүчний аюулгүй байдал, эрчим хүчний тусгаар тогтнолоо хамгаалж чадна гэдэг хамгийн чухал юм. Тэр утгаар бол эрчим хүчний тусгаар тогтнол гэдэг бол гаднаас эрчим хүч авахгүй байхыг хэлж байгаа. Аюулгүй байдал гэдэг бол тасралтгүй байхыг хэлж байгаа.
Тийм учраас бид бол энэ эрчим хүчний тусаар тогтол аюулгүй байдлаа хамгаалахад Улаанбаатар хотыг утаагүй болгоход бид нар бол энэ цөм эрчим хүч бол тодорхой хөнөөр оруулна гэж үздэг. Ер нь бол ингээ хараад байхад бол манайх бол энэ бодлогын их алдаа гарч ийн л дээ. Жишээлбэл соёлын яамны төсөв эрчим хүчний салбар төсөв 2 дахин бага байна гэдэг бол энэ бодлогын алдаа. Би нөгөө танд уусаар тодруулж байгаа. Танд хэлээ. Реактор нь яг аль нь одоо манай удаасаа бол цөмийн эрчим хүч маань хэрэгтэй гэхээр одоо магадгүй тохиромжтойг нь хоёлаа харъя л да тийм Монгол улс магадгүй SMR буюу одоо энэ small modular reactor илүү тохиромжтой эсвэл 2 дугаар 3 дугаар үеийн магадгүй одоо 4 дугаар үеийн их бол бүр илүү аюулгүй болж байгаа гэдэг ийм бас мэдээлүүд их шүү. Тэгэхээр энэ тал дээр яг аюулгүй байдал талаасаа бол одоо аль ч реактор бол одоо шууд дэлбэрчихгүй гэдгийг бол нотлсон. Жишээлбэл одоо Фукушимагийн атомын станц бол тэнд одоо Фукушим дэлбэрэлт болоход бол 8 балын газар хөдлөлтөнд энэ цөмийн станц дэлбэрэхгүй байна гэдгийг нотолж чадсанараа цөмийн энергийн салбарт гайхамшиг ирсэн гэж мэрэгчнүүд хэлж байгаа. Реактор бол дотор нь бол бичил ба жижиг реактор 300 мегаватт хүртэл 300-аас 700 дунд оврын станц. За 700-аас хойш том оврын станц гэж байгаа. Манайд бол бичил станцуудыг эхлээ бариад тэгээд урт хугацаанд бол яг хуу эдийн засгийн томрхон гэр том станцууд барих бүрэн боломжтой. Энэ чиглэл жишээлбэл Монгол Улсын ерөнхийлөгч, Орос улсын улсын ерөнхийлөгч хоёр энэ уулзалтын дагуу одоо хар хорин дээр Франц Монгол улсын хамтарсан одоо бичил нэг 100 одоо 100 гаруй мегаватттай 2 зэрэг болгохтой станцыг одоо хар хорин дээр барихаар бол төлөвлөлээд ажил нь явж байна. Ингээд утгах юм бол бид нарт бол архивын бодлогын төвчний хар хорин хотод бол байгуулах тухай бас тусгацсан байгаа юм байна шүү дээ. Гадран сонгогдоод энэ ажил нь хоёр улсуудын гэрээ хэлцээр нь явагдаад эхэлчихсэн. Франц Монгол улс хамтарсан. Хүмүүс одоо Францаар одоо юугаа ухуулж иж шарн нутгаа ухуулж Францаар одоо юу гэдгийг станц бариулдаг юм гэж Франц Орос хоёр хамтарсан Гапон Монголд орж ирэхээр ингээд ажил төрлийн яригдээ явж байна. Ер нь бол энэ атомын станцыг бол ашиглана гэд атомын станц ашиглах уран гаргадаг улс гэдэг бол өөрөө дэлхийд өрсөлдөг чадвар нэмэгдэж байгаа маа. Тэр утгаараа бол та нар анзаардаг бол одоо хажуудлын Казахстан маань хоёр хамт ирсэн. Казахстан алидыг алга болсон. Бид хойноос нь бол нэгч яваа. Казахстан бол одоо өөрөө атомын станц барих одоо ажлуудаа бас эхлүүлчихсэн гэж явж байгаа. Манайх ч бас энэ ажил эхэлж байна. Энэ утгаараа бол бид нар бол энэ цөмийн энергийн салбарт энэ цөмийн станцлаа болно гэдэг бол зөвхөн эрчим хүч гаргах асуудал биш. Энэ процесс донд бол одоо хавилга гэж юм бэ л дээ. Тэнд бол урт настай, богино настай изотопууд гэж байгаа. Тэр изотопуудыг ашиглаад эрүүл мэнд, уул уурхай одоо хөд аж ахуйн салбарт ашиглах изотопуудыг өөрсөө гаргаж авах чадaltaй. Өнөөдөр бид нар энэ одоо CT аппарат, хоёр толгойд SPECT аппарат одоо энэ аппаратуудад хэрэгэлдэг богино настай изотопуудад дандаа гадаас юм болтолж байгаа бол өөрсөө гаргаж авах. За хил гайлаар одоо орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг ялангуяа Орос улсаас бид нар будаа оруулж ирэхдээ тэр будааныг нь удаан хадгалах болон бохирдлоос сэргийлэх ажил нь цацрахын одоо шаардлага ингэж явдаг л да. Гэх мэт нь бол яриад ивэл энэ салбар бол дуусахгүй гайхамшигтай юм салбар юм аа. Энэ цагт өгч байгаа учраас нүдний хэлцээд эхэллээ шүү. За танд баярлалаа. За баярлалаа. Бид студид физик ухааны доктор Тэгш баяртай ярилцлаа.